Монгол улс парламентын засгалтай тийм учраас намаар дамжиж одоо намууд төр ирэхээр барьж байгаа. Намын нэр хүнд энэ сүүлийн 30 жил үнэхээр навсунлаа. Энэ улс орны байдлын эдийн засгийн нийгмийн байдж байгаа байдал, ард түмний амьдрал энэ бол намын намуудын бодлого мөрийн хөтөлбөр буруу бүтцэд ер нь буруу сарвалж байгаамаа гэж хэлэх юм. Би бодлого гэж хэлэхэд намууд сонгуульд өрсөлдөхдөө амлалт үүрэг авдаг. Тооцоогүй судалгаагүй одоо амлалтуудыг өгдөг. Хизээч биелэхгүй. Хизээч биелэхгүй. Жишээлбэл та бүхэн мэдж байгаа нэг нь сая төгрөг өгнөхөд нөгөө нам нь сая 500 өгнөгээд өрсөлдчихл байсан. Ийм тооцоогүй судалгаагүй үл биелэх амлалтуудыг одоо намын одоо энэ хуулийн дээр бол бүр хатуу чанга одоо байлж хацах хэрэгтэй гэж бодож байна. Байж болохгүй юм. Бүр тооцоотой. За энэ мөрийн хөтөлбөрийг биелүүлэхэд ийм одоо эдийн засгийн санхүүжилтээс энэ мөнгийг босгоноо. Бүр нарийн тооцоотой зааж өгч юмрээр. Тэгвэл хутлаа амлалтаар хуурсааргаад ард ирэх чихээ ойллоо энэ үглэхэд. Энэ мана тана намаа гэж байх юм байхгүй энэ дэр. Хоёрдугаарт тэр намын хатуу гүшүүнчлэл бол үнэхээр улс орныг одоо төвөөсөө нэр зарим ард иргэд бол тэгэл худалч байсан, хулгайч байсан манай нам юм таа гэж буруу харж байгаа л өгчдөг. Одоо тэгэл өгөөч болох хийж хандж байгаа шүү. Тэгэхээр хэтрхий баг ард түмнээ жижиг Монгол улсаа бас дунд нь намын гүшүүнчлэлээр хуваагдаж одоо хаймаар хувааж хаймааргүй байна. Ялангуяа суман дээр бол намын салбар үүр байх гэдэг ямар шаардлагагүй. Энийг ард иргэд өөрсдөө хүсэж иш сумынхан. 10,000-аас дээш хүнтэй хот тосхон аймгийн төвд намын үүр байдаг ч юм уу? Тим залт оруулах хэрэгтэй байна. Суман дээр одоо хамаатан садан ах дүүнэр найз нөхөд үнэхээр хуваагдаж энэ юмнес чинь болж одоо арга барлаа. Энэ хатуу гүшүүн тэр дор суман дээр намын үр байх хэсгэл дээр ер нь яаж энэ хуулийн төсөл дээр орсон бай гэдэг бас асууя. Хамгийн гол нь үн зөв мөрийн хөтөлбөр гаргадаг хэрэгжүүлдэг байх хэрэгтэй. Бид нар хэсэг гүшүүд Америкт очоод бид нар Америкаас туршлага ажлын одоо Америкаас туршлага судалдаг л да. Нэг өвгөн 70 настай өвгөн би 4 намаа сонгогдсон. Бүгд найрамс нам, ажил нам, 2 том нам, би даагч өөр нэг жижиг намаа сонгогдсон. Уу яаж болдгийг юм бэ гэсэн чинь нөгөө би мөрийн хөтөлбөрийн яаж аль нь зөв үнэн зөв хэрэгч мөрийн хөтөлбөр гаргаж ийн тэндээс одоо нэр дэвшдэг. Тим хэрэгчлээ илж манад бол одоо өөр нам руу орвол тэгэл урагчаар нь дуудаад тэр үнийг байхгүй болгоно л доо. Нам өөрчлөх яах вэ? Эхорносо харин урагж байгаа шүү. Бас намын нэрээр том эрх ашиг нөлөө байж чадахгүй. Улс орныхаа байгалийн баялаг эрх ашигийг одоо ард түмнийхээ нийтийн нөлөө байлгаж чадахгүй. Байдгийг одоо бүгд мэдж байгаа шнь. За тэгэхээр сая миний асуусан асуултнууд хариулахыг хүсэж байна. Цаанай болорч гүшүүний асуултанд Содбатар дараа. Болорчлон гүшүүнтэй олон зүйлээр санал нэгдэж байгаа. Ялангуяа энэ улс төрийн намуудтай холбоотой хитрхийн улс төрчж байгаа байдлуудтай холбоотой манай ард иргэдийн дунд байгаа энэ хатуу гүшүүнчлэлээс улбаалсан энэ зүйлүүд бол энэ 30 жилд бид нарын бас нэлээ одоо шүдний өвчин болж ирсэн асуудлууд. Зарим нэг одоо ярьж байгаа зүйлүүд бол сонгуулийн хууль руу илүү орох байх л да. Яг тэгэхээр энэ одоо улс төрийн намын тухай хууль, сонгуулийн хууль дээр бол хүн холбоотой хоорондоо ийм хуулиуд тийм учраас зарим зохицуултууд тийш орох байх гэж бодож байна. А зүгээр ер нь бол энд бол бид нар бас нэлээд олон заалтууд хийж өгсөн. Энэ удаагийн улс төрийн намын хуулийн нэг одоо амин сүнс бол улс төрийн намуудыг бодлогын институт болох чиглэл рүү төлөвшүүлэхэд дэмжлэг үзүүлэх. Бодлогын институт болох чиглэл рүү нь одоо шахсан олон заалтууд орж ирж байгаа. Тэр нь юу хэлж байгаа вэ гэхээр улс төрийн намууд өөрийнхөө жилийн санхүүжилтийн тодорхой хувийг хөгжлийн бодлого
болсруулахад, судалгаа хийхэд, хөгжлийн бодлого төлөвлөхөд зарцуулдаг байхаар зааж өгч байгаа. Хэрвээ тэр жилийн 15% тэр нь зарцуулаагүй байх юм бол нөгөө аудитын шалгалт, нөгөө тайлан сонгуулийн төвөөрөө сонгуулийн төв байгуулалт өгж байгаа тайлан дээр зөрөх юм бол улсын орлого болгодог хүртэл ийм арга хэмжээ авах. Нэгэсний таны төрөний хэлдэг амлалт үүрэг авах гэж байгаа бол тэр амлалт үүрэг нь улсын хөгжлийн бодлоготой нийцэж явах хэрэгтэй. Улс орны гаргасан урт хугацааны, дунд хугацааны хөгжлийн бодлоготой нийцдэггүй. Өглөө усч ирээд гин санаанд орсон тоогоо тавьдаг. Сонгууль ойртохоор хорвоо дэлхийн хамгийн сайхан болгочих юм шиг худлаа амлалтууд өгдөг. Амьдралд нийцэхгүй, Монголын хөрсөнд буухгүй. Энэ зүйлүүдийг бол хааж өгсөн залтуудыг оруулж өгсөн. Улс төрийн нам бол намын мөрийн хөтөлбөрөөр боловсруулахдаа улс орны хөгжлийн хөтөлбөртөө уялдаж л тэр асуудлуудаа тавихаар зааж өгсөн гэдгийг бас тодтооч хэлье. За, ер нь бол монголчууд өдөр цөөхөн ард түмэн хагалж боторохгүй байх ёстой. Өнөөдөр 36 нам гэдэг бол улс төрийн намын тооны хувьд ч гэсэн хэтэрхий олон байгаа гэж үзэж байгаа. Монголчууд өдөр эвэлдэж нэгдэх, нийлэх, нэгдэл рүүгээ явах цаг болсон. Тийм учраас энэ агуулгаараа бол энэ удаагийн хуулиар бол бид нар энэ чиглэл рүү агуулгын концепцийн өөрчлөлтүүд орж байгаа. Улс төрийн нам мэдээж иргэдийн эвэлднэ гэдэг хэрэгчлээ байлгүй яах вэ? Үзэл бодлоо илэрхийлэх хэрэгчлээ байлгүй яах вэ? Гэхдээ энэ эрхчлөөнүүдийг хангахын хүрээнд нэрэн дор энэ цөөхөн ард түмний хит хувааж олон намд хувааж ингэж болохгүй гэж ингэж үзэж байгаа. Тэр бол агуулгаараа хэрвээ одоо иргэд эвэлдэн нэгдээд үзэл бодлоороо нэгдээд улс төрийн нам байгуулж байгаа бол хариуцлагатай явах ёстой. Тийм учраас улс төрийн намыг хариуцлагажуулах заалтуудыг нэлээ хийж өгсөн гэдэг хэлээ. За, яг одоо тэр анхан дунд шатны бүтц зохион байгуулалттай холбоотойгоор ялангуяа 10,000-аас дээш хүн амтай суурин газар л улс төрийн нам байгуулах гэх юм бол үндсэн зөрчил рүү орж байгаа учраас бид нар энийг нэгснээр тэр 10,000 хүн амтай суурин амьдрсныхаа төлөө эвлдэнэ гэдэж болохгүй. Улс төрийн намд гишүүн байж болохгүй гэсэн агуулга цаана явж байгаа учраас энэ дээр одоо бид намуудын дүрмээр зохицуулахаар оруулсан. Манай хүн намаас энийг тусгаалan бор заалт болгож өгөөч гэдэг ингээд одоо ирсэн сандлуудын нэг нь. Тэгээд бол яг хуулийн төсөл болсон хууль санаачлагчийн хувьд бол үүсэж байгаад энийг бол энэ удаагийн одоо хуулийн төсөлд ороогүй. Мэдээж хилцүүлгийн хувьд бид нар энэ улс төрийн намуудын зарим нэг зүйлүүдийг хязгаарлах ийм зүйлүүд явах байх гэж. Жишээ нь сумын иргэдийн хурал орон нутгийн сонгуульд улс төрийн намыг оролцуулдгүй, улс төрийн намаар нэвтрүүлдэг байгаа ч гэдэг сандууд олон намаас ирсэн. Гэтэл энэ бол сонгуулийн хуулиар зохицуулах болохоос улс төрийн намын хуулиар зохицуулах хэрэггүй байна гэдээ ингээд орхисон байж байгаа шээ. Миний төрөний хэлдэг сая боловсруулалтын сайдын хэлж байгаа олон асуудлууд бол зарим нэг зүйлүүд нь сонгуулийн хууль дээр хамтд нь авж үзэж, аль нь улс төрийн намын хууль руу орох хэвээр юм зохицуулт юм, аль нь сонгуулийн хуулийн хүрээнд зохицуулах зохицуулт юм бэ гэдгийг явах баха. Тийм ч учраас өнөөдөр улсын хурал. За, Хямгайгийн боловсруулалт гүшүүн асуулсан. Багч чинь. За, намын үр салбар байгуулахдаа үнэхээр 2-3,000 үнэтэй суман дээр намын үр салбар байгуулад тэнд нь ол хэд хэд нам байгуулагдаад энэ ингэж жижигхэн ард түмнээ одоо талцуулж ив нэгдлийг боторхмааргүй байна. Энэ ерөнхийлөгч санаачилж байгаа ерөнхийлөгч бүх ард түмний ив нэгдлийн бэлгэдэл байх ёстой. Энийг сумынхан хүсэж байгаа шүү. Би өөрөө насаараа их хурлын гишүүн болтол орон нутгад амьдэрсэн хүн. Гэхдээ яагаад аймгийн төвдөр тэр нийслэлт нь намын үрүүд нь байга л та. Заавал 10,000 заахгүй хэд суман дээр заавал намын үр байлгахыг одоо хуулиар намын хуулиач гэсэн заамааргүй гэж хэлэх юм. Хоёрдугаар намын хатуу гишүүнчлээс одоо болно гэж зөндөөл ярьсан. Ажил хэрэг болгомоор байна. Инхийн тулд яах вэ гэвэл намын За, Хямгайгийн боловсруулалт гүшүүн юм. Намын гишүүнчлэлийн одоо татвар цахим ил тод байх хэвээр. Одоо манайх цахим амтаа хөтлөө шв. Татвараа төлөхгүй 6 сар болдог ч юм уу, үлрэл болдог ч юм уу, тэгвэл автоматар намын гишүүнчлэлэр хасагдах ч юм уу. Ийм юг оруулмаар байна. Тэрнээс татвараа төлөхгүй мөртлөө хэдэн сар жилээр явчихад намын гишүүн гээл ингээд бүртгүүлэлтэд хэвэр байдаг энэ байдлыг л халья. А татвар төлөхгүй нь яг хөө дэмжигч
гишүүн гинүү дэмжигчл байдгийн богоц. Яг гишүүнчлийн тэр татвар төлтийг хүртэл ил тол болгоё. Энэ дээр над хуулийн бас зохицуулалт зориу чиглэл бас яваасаа гэдгийг хүсэх байна. Энийг анхаарч ажлын хэсэг ажилласаа. За 80 содуудад дараа харуулна. 2005 оны хуулинд бол намын засаг захиргааны нэгж аймагуудад намын байгууллага байгуулах ийм залт байсан. Тэгээд сүүлд бол хүчингү болсон санагдчихэв. Одоо говчин төлөвлөрүүлэлт. За энэ хуулинд бол бид нар намууд зохицуулаад заавал сумдаа байгуулах юм уу аймаг орнуудад байгуулах гэсэн залт байхгүй. Тэр бол улс төрийн намууд өөрсдийн зохицуулалтаар дөрмөөрөө зохицуулах асуудал болж байгаа. Нээлттэй болгож байгаа гэсэн үг. Нээлттэй болгож байгаа гэсэн үг. Тэгм учраас хэрвээ зарим намууд одоо илүү захимжаа те илүү ягаад заавал аймаг орнуудад байгуулахгүй чи заавал тэр сумд байгуул аймагт байгуул гэдэг залт байхгүй шүү. Энийг бас тодтогч хэлэх бол буруу ойлголт байхгүй гэж байна. Хоёр дахь нь болохоор бол тантай санд нэг байгаа. Хатуу гишүүнчлээсээ татгалзаад дэлхийд намын гишүүнгүй улс төрийн нам гэж байхгүй. А улс төрийн нам хатуу гишүүнтэй сул гишүүнтэй юу л гэж байгаа. Бид нар тэр сул гишүүнтэй буюу намын хатуу гишүүн буюу тэр намын чинхэн гишүүнийг намынхаа одоо дотоод сонголтод саналаа өгдөг, дотоод сонголтод саналаа өгдөг татвараа төлдгийг нь бай. А бус нь За, Хавдисламын бадилхан гишүүн асуулсан. Баярлалаа.